Би ямархан сүрэг тарган сайхан өвөлжиж байна уу? Тэнийтэйгээр нөхцөлөхийг улсын гээд сагийн сумаас бэлтгэж сонсогчтой аханд өргөж байна. Тэгсэн сагийн сумын нөтөрөөр ороод ирсэн бас цас бургаад цастай байна. Алчт нь бас одоо дотор хийгээд байна. Үлжилээгөө. Төчрийг асуул болсон. Үлжилээгөө цас ухтаа гэдэг. Тэгвэл гадаа бол бас цастай л гэдэг юм малын юм настай. Сайхан байна аа. Тэр бидний дуу буршоогийн алчт тоосолтой болж байна. За сайхан үлдэж байна. Оо сайхан. Ханад сайхан үлдэж байна. Оо сайхан. Утрыг хийгээд явж байна. Утрыг одоо 2 3 манай дахиад утрыг л сар 2 3 гоё өрөө утрыг л тэгээд ээжийн гарна да. Буршоогийн нутгаар сургамлын гарц. 95 руу. Зарим үед нь зарим газар нь гайгүй зарим газар нь энэ таар ус ирнэ. Ямар нэгэн энэ тийм зарим айлууд нь даваад утралаад нүдгэс. Энэ жилийн гарч ирнэ таар уу. Энэ зүнийн бор ороогүй. Бори 8 сар гараал ирнэ орсон. Тэгсэн биш нэ. Ураацна. Гархаар нь шүртэ бороороо л тэг газар тийм халтсан байхгүй. Өвснээ гарсан уу та? Өвс. Бид чөл хадлангаа яаж ав? Аа өвсөд л юм. Тэнэ гарцуулж юм гаав. Гол дагуулдаг юм гаав шүү. 5-6 портер явсан. Хараа шүд та хүчээр авсан. Жаасан дэс авчихсан. Аа, босын дэс авчих. Яа, босын дэс авчих. Тавс нутгаас авдаг. Багнаруу гэдэг газараас. Хадлангаа бол энэ голынхаа гол дагаад авчихсан. Аа. Тийм. Төрөн бие бас нэг танаа нутгийн малчинтай уулзсан нэг 5-6 портерл гэж ярьдаг болж та одоо тийм үү? Портерл гэдэг. Тийм, портерл. Уул нууч юм бол бухал гэж ярьдаг байсан тийм үү? Нэг 5-6 портер ус авсан. Тэгээ ерөнхийдөө бол өвлийн 3 сар хаврын сарда ингээд нэг хангалттай хурцдаг юмаа гээл тэгжээс. Тийм. Хангалттай малтай юм. Нимбл тэжээл авж гинөө. Улаан шаг зарим мэдэн юу авч штэ. Мөрнө уяс. Аа уяс аа. Улаан шаг гэж юу? Кевлэг. Аа кевлэг. Аа кевлэг. Эхтэн таарлал уяс. Мал бол бас гайгүй сайхан орц. Оо бас гайгүй юм бол. Авсан байх шүү тийм. Тарга авсан байдаг. Аа. Танараас сайс ичсэн байх тийм. Энэ өвөл ер нь зүгээр ямар хөө болох бол цас хэрэг ах ингээ зүгээр танаа нутгийн малчит юу гэж ярьж байгаа ямар амттай байна. Ер нь гайвал гээд штэ. Энэ жилийн гайв. Одоо энэ 11 сар их дулаан гэсэн яг л дулаан байж таатай. Цас нь ордог. Дулаан хэв нь байж. Хүүч хүүтэй дээр нь ямар хөө байдг ус. Ирэл бас л хөөд юм шүү. Хүүтэн цастай. Тий, нод нурзам бас. Мэдмэр идэч мэр нэг өсөрс. За мал бол ингэ бас ингэ сайхан үс хадлан үс тоосон үлдээ тэжээл хэргийн үлдээд болгочд юм байна да тийм ээ. Бэлчээр ер нь одоо ямар байна зүгээр Монгол орны одоо хаа газарч очсон малын тав толгой хэд төслөө өв сургамбал дөрөлтлөө бэлчээргүй боллоо гэж ярих юм. Танаа энэ үгийн утгаар ер нь бэлчээрийн хүрэлцээ ер нь ямар болж байна. За бэлчээн талраж энэ даасын нэгтэй л кетрал мал да кетчих юм шиг тэгэл бид тийм бүгд хилдэг байдаг тэгэл шахагтал өндөр уулдрах юм бус нутдаг эрсдэс уурамсгалтай за өвөлдөө бол бас нэг хасах 40-50 руу орж хөтрдөг юм онцлогтой нутг байгаа шүү дээ тийм ээ тэгэхээр энэ бас ийм цаг үеийн урт төсвөртэй малын чанарт ухсаад байгаа бас яа чанар дээр яаж анхаарч байна эцэг мал олж авах тавих дээр эцэг мал одоо Цэнго малчнаас л таав надаа. Тэгэл одоо мал бүтэн үхш одоо сайжир. Цэнго малчнаас яаж энэ хут сугн авчилж байна. Аа. Тэр их таалал. Манай хүн ирж явах гэж байна. Мас одоо нэг нэг байд дүгүн өгсөн. Байд. Аа байд. Байд тат. Махнаа чиглэл нэг гэсэн юм зарим юм. Үртүүлдэг бас. Азраг.
Скватер амгийн тэгээд авчихдаг юм шигтэй. Өвлийн мал арчилгаа ер нь одоо энд ямар онцлогтой байна? Та зөвхөн хөв малчны хувьд ер нь мал өсгөж үржүүлэх тал дээр ялангуяа отор нүүдэл хийх гэж байна. Тарга твэргийн хадгалах гэд дараа жилийн одоо шинэ ногоотой залгах хүртэл өдөр нэг байдаг 9 сард 8 сараас малын юу авдын л тарга гэж 10 сар хүртэл нүүдэл хийгээл тэр охлаалал эвлийн юу авч шít тарга гэсэн хаврын 3 сар хүртэл мал тэлэл дараа тэвэн гэвэр мэш тэр уруусаа нэг ингээл мал тэлэлт тэр бас малчтын амьдрал яхав бол одоо бас нэг үе одвол ингээд их хайтаахан болж байгаа гол зүгээр одоо сонирхож яригддаг зүйл бол энэ бэлчээр их яригддаг юм аа малын чанаржуулах хэрэгтэй одоо 2000 оны ихнээс л одоо өдөө хүртэл ер нь тооны араас явцсан юм байна гэж төгөлд нь урж байгаа юм тийм үү 1000 малчингаал яваал тэгэл нөгөө мал их хит өсөөд нөгөө тэрийн хэрээр нөгөө бэлчээр нь торойтоо за хажуугаар нь одоо байгалийн ган гачиг зуд турхан ингээл нүглээл ингээл ирж байгаа мал та тэгэхээр та бол сумын яварга малчин юм байна зүгээр яг энэ малын тоо толгой малын чанар гэдэг дээр ер нь зүгээр юу гэж боддгийн ингээл мянган мянгаар нөсгөөд авах юм эсвэл нэг цаан чанартай нэг 100 малтай 500 малтай байжсэн дээр энэ үү гэдэг юм бол сонирхож асуугаад байна. Аа тийм. Ер нь чанартай малтай дээр л 600 орон малтай халаа яг болж ял. Амдрал 600 мал. Аа. Тодорхой хэмжээг нь ингээд эргэлтэнд оруулаад. Эргэлтэнд оруулаад газруудаас дэшаас байж болно шүү дээ. Тэгээд нөгөө эргэлт нь болоод 600 малтай. Тэгээд асан юм наа хааш бас энэ дээрс яг л хэд хотын яг л ажиллах мэлцлээ. Юм наа хааш бүгдээс сайд. Малын даатгал гэж нэлээд мэрэгчсэн. Энд төсчүүлсэн даатгал тийм. Хамгурчаад бас. Ер нь сум борон дээр тийм. Одоо энэ тавн баг тэр цагааны үйлс. Энэс нь даатгалт. Хамгурчаад. Ер нь нийгэм даатгал энэ төрөлд үлдэж байна. Уу тайлдах. За залуу малчид ер нь залгам чалаа гарч байна. Уу ер нь тийм алгаа ер нь. Дотор яваад өгч байна. Энэ одоо энэ Цэрэгтэй бол эхнэр аваад тэгэл хөтлөрнө байх юм юу алга юм. Энэ ч алга юм. Сонирхлын алга юм. Тэгэл хот бараад яав энэ хот. Хот хөттэй юм да. Оо. 6. Том нь эдгээр ангу. Том нь 12 даа ингэ. Одоо нэг л. 5 6 бандтай гэж байна. Танаа залуучуудаас ер нь малчин болох тур сонирхолтой аавынхаа одоо энэ малчуудыг залгаад явах Хоорон айн мэтгэ. Гурав дахь нөхрөл магадлалтай ус мэтгэ. Том хоёр нь хотор гэсэн. Хотороо яг гэдэг. Аа. Гурав дахь нь бол ер нь сонирхолтой байлаа. Сонирхолтой бас нэг. Аа нэг дагс гээл. Бас нэг тийм бас нэг томхор бас нэг юм л бас нэг. Сэтгэл бас бас хувираад л бодно л тий. Аа. Гэхдээ ямар ч үсэн 6 хүүгээс бол нэг нь бол малчин болгоч л таарах байх та тийм ээ. Бас л игнал тий. Тий. Аа яа тааж удаан яаж юу хүнчиг байх вэ? За баярлалаа. За. За баярлалаа. За бид Увсай аймгийн Сагал сумын Боршовагийн малчин Даваа сүрэнтэй ярилцлаа. Ингээд бидэнтэй хамт байсан сонсогч та бүхэнд баярлалаа.